их хурлын дараа ирхэн гүшүүд ээ. Улсын хурлын гүшүүн бэж авсан нарын 18 гүшүүнээс 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн хилцэх асуудлыг улсын хурл 2017 оны 4-р сарын 20-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэж төслүүдийг анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороо шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо 2021 оны 3-р сарын 31-ний 08 дугаар тогтоолоор хуулийн төслүүдийг хилцүүлэгт бэлтгэх үүр өгөх ажлын хэсгийг улсын хурлын гишүүн Цэц хэрэм үзгээр ахлуулан улсын хурлын гишүүн Гэ Амар төвшин Дэ Батэрд нөө зөгтгөрл эс шин зэрэг нарын бүрэлдэхүүнтэйгээр шинчилэн байгуулж ажиллаулла. Байнгын хороо 2022 оны 12-р сарын 28-ны өдрийн хуралдаанаар дээрх хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны эдийн тухайн хуулийн 39-р зүйлийн зүйл заасны дагуу явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар төслийн анхны хилцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс бэлтгэсэн хөрөнгө оруулалтын банкны тухайн хуулийн зарим зохицуултыг боловсруулах хөрөнгө оруулалтын банкны үйл ажиллагаа явуулах хэлбэрийг төрөлдсөн болгож тодорхойлох зэрэг чиглэлээр зарчмын зөрүүтэй нийт 33 саналын томьёол бэлтгэсэн болно. Үүнд хөрөнгө оруулалтын банкны дунд урт хугацааны доктортой их усрээр төсөл хөтөлбөр санхүүжүүлэх зорилго өгөхөй үйл ажиллагаа явуулах төрөлдсөн банк бахаар зарчмын зөрүүтэй санал томьёол бэлтгэснэг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Банкны тухай хуулиар үйл ажиллагааг нь зохицуулах банк болон хөрөнгө оруулалтын банкны хуулиар үйл ажиллагааг нь зохицуулагдах хөрөнгө оруулалтын төрөлдсөн банкны үйл ажиллагааг давхардуулан эрхлэхгүй байх тухай зохицуултыг хуулийн төсөлд нэмэлт тусгасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Мөн гадаад улсын төрийн өмчт хуулийн этгээд хөрөнгө оруулалтын төрөлдсөн банкны хувь нийлүүлсэн хөрөнгийн 33 ба түүнээс дээш хувийг эзэмших тохиолдолд хөрөнгө оруулалтын тухай хууль заасан зөвшөөрлийг холбогдох төрийн эрхгүй байгууллагаас авах хөрөнгө оруулалтын төрөлдсөн банкны үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийг Монгол банк санхүүгийн зохицуулах хороо хамтран банкны тухай хууль тогтоомж үнд цаасны зах зээлийн тухай хууль тогтоомжийн хүрээнд тус тусын бүрэн эрхийн хүрээнд олохоор зарчмын зөрүүтэй санал томьёол үлдгэснэг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Хөрөнгө оруулалтын төрөлдсөн банкны хориглох үйл ажиллагааны хүрээг тодорхойлж мөнгөн хадгаламж хүү төлөх нөхцөлтэй харилцах данс нээх түүнтэй адилдах байдлаар хөрөнгийн их үүсвэр төвлөрүүлэх салбар хараатуулан охин компани байгуулах Монгол улсын банк санхүүгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хуулийн этгээдийн ховцоо үнд цаасыг худалдан авахыг хориглох зарчмын зөрүүтэй саналлын томьёол бэлтгэсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн. Байнгын хорооны хуралдаанаар төслийн анхны хилцүүлгээ явуулах үед улсын хурлын гишүүн Бэ Пүрвдөрж хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийн төслийн 5-р зүйлд хөрөнгө оруулалтын банкны 4 сан 500 тэрбум төгрөгөөс доошгүй байна гэсэн 52 дахь хэсэг нэмэгц зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжээгүй. Хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолуудыг нэг үрчлэн хэлэлцсэн санал хураалж явуулж олонхын санал авсан аваг үгээр нь бүлгэлэн байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хилцүүлгээ явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналуудыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаар тавьсанд баярлалаа.